аял жуулчлалын ер нь хичнээн маршрут хөтөлбөр байдаг вэ? За аял жуулчлалын маршрутын хувьд бас нэлээд олон янз одоо маршрутууд байна. Тухайлбал энэ Монголын говь гэхээр хүмүүс яг элс байна гэж ойлгодог. Гэтэл бол одоо яг энд бол хангай, алтай. За тэгээд яг говь цөлн тал хээр нь одоо нэг доор ингэ цогцлсан байдалтай байдаг. Өөрөөр хэлбэл одоо хамгийн одоо алдартай нь бол ёлын ам буюу гоогуурын сайхан ууланд орчдөг одоо дэлхийд данстай ийм одоо зундаач гэсэн мөстөй байдаг ийм аялал жуулчлалын сайхан бүс нутаг байгаа. Баянзаг гэж одоо 1920 онд Америк нэгдсэн улс Рой Чепмен Эндрюс гэдэг ахлуусан аялын баг ирж Монголын говоос хамгийн анх удаа динзаур гэж амьтаа амьдарч ирсэн юм байна гэдэг ол тогтоос ийм алдартай нутаг байгаа. Одоо ч гэсэн динзаурын яс нь бас тэндээс олддог. Ийм юу хэрмэн одоо маягийн шаврын тийм тогтцтой ийм газар байдаг. Хэрмэн цав гээд далайн ёроол байсан ийм газар байдаг. Говь нутагт маань асар олон аялал жуулчлалын маршрут байдаг. Өмнөцгийн аялал буюу энэ орог гашны бор толгой хүртэл хил орчмын аялал жуулчлалын маш сайхан маршрут байгаа. Тэнд одоо элс байна, дуут элс, тэгээд тоорын төгөл, замун одоо юу бүр ингээд шал тойрам, тэгээд сангийн төлөө одоо 300 жилийн түүхтэй хийд гэх мэтлэн энэ маш том аял байгаа учраас аял жуулчлалын гоё маршрут байгаа учраас энийг одоо дотоодын аялда нээх ийм зорилгыг бол агуулж байгаа. За энэ одоо хил орчмын аял жуулчлалыг хөгжүүлж чадах юм бол бас эндээс бол нэлээ одоо хөрөнгө мөнгө босах ийм боломж байгаа. А нөгөө талаас одоо бид нар ихтгэл там юугээ манжуургаа явж штэ. Тэрэн шиг яагаад бид энэ өмнө цэгийн аял гэж зохион байгуулж болохгүй ш. Тэгэхээр өмнө цэгийн аяллыг бол зохион байгуулах энэ одоо аялал жуулчлалын маршрутыг шинээр бий болох, дэд түвшинд бий болох ийм ажлуудыг бас зохион байгуулж ажиллана.